240 сая тонны нөөцтэй ордтоо 100 мянган тон цөмөл үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэр ашиглалтанд орсон. Ашиглалтанд орсон нь одоо өдрөөс эхлээд зарим хүмүүсийн одоо арааны шүрсэн асгар чиглэсэн л дээ. Ян зүрийн захирлууд томилогдсон, мэрэгжлийн бус, хулгай дээрм одоо өнгөрсөн хугацаанд зөндөө явсан. Ашигт нотлын лицензийн хүртэлгүй хүмүүс автсан байсан, буцааж авсан. Ийм л юм болсон л да. Тэгээд 11 оноос эхлээд энийг одоо авах одоо бизнес улс төрийн бүлэглэлүүд араа зохиож эхэлсэн. 10-11 онд одоо хөрөнгө оруулалтын гэрээ гэдэг нуурам цаасыг үлдвэрлсэн. 13 онд концессийн зэрэг жагсаалтанд орулсан. 14 онд концессийн гэрээ нэртэй ийм ловрын цаасаас үлдвэрлсэн байдаг. 14 онд Монгол улсын засгийн газар Монголд ганцхан байдаг одоо энэ дархны төмөрлөгийн үйлдвэрийг концессийн гэрээгээр өгч шийдвэр гаргаад тэгээд тендер зарласан. Энэ тендерт одоо Солонгосын POSCO, Энтхи МЕСКО СТЭЛ, ICM, бүгд найрамдах ард улсын Богаан, Хятадын машин үйлдвэрийн корпорац гэх дэлхийн алдартай 5 компани энэ тендерт ороод Монголд одоо бүртгэгдээд 2 жил болсон үйл ажиллагаа явуулаагүй QS гэдэг компанид энэ 5 компани навс ялагдсан байдаг. Яг энэ үеэс эхлээд одоо ингээд ойр эхэлсэн л дээ. Ягаад ойр гэж янь ихээр зэрэг л ерөөсө 1.3 их найт төргний одоо хохирол учирсан. 112 тэрбум төгрөгийн QS менежментийн төлөвлөгөө гэж гэрээнд байхгүй. 108.3 төгрөгийн ханшийн тэгшлэгэл 56.5 сая доллар нь ямар үйлчлэгэн төлөвлөх нь тодорхойгүй. 154 тэрбум төгрөгийн урчилж одоо төлсөн зардлаар үтээгдсэн менежментийн төлөвлөгөө гэх мэтээр ингээд дархны төмөрлөгийн үйлдвэр ажиллаж болцсон. За дархны төмөрлөгийн үйлдвэрийн нэрээр QSL аваад өөрснө авчихсан. 314 тэрбум. Байгалийн байгууллагын үнэлгээгээр 679 сая долларын бараа бүтээгдэхүүнийг 373 гээд нэг дахин бага үнээр үнэлээд 840 тэрбум төгрөгийн хохирол учирсан. Гэрээний хэрэгжилт хангалтгүй. Хуурай нойтон байж болох үйлдвэр байгуулна гэсэн байхгүй. Цахилгаан дамжуулах чухмыг өөрийн хөрөнгөөр барьна гэсэн төсвөөс одоо мөнгө гаргаж гээсэн. 33.4 км замыг одоо барьд ашиглан шилжүүлнэ гэсэн бол 183 тэрбум төгрөгийн төсвөөс автсан. 95 км авт замыг бас төсөөс. Дархны төмөрлөгийн үйлдвэрийн хүчин чадлыг 300 мянган тонн болно өргөдөх нь гэсэн одоо хэрэгжээгүй. Ингээл нэг төрийг төгс тонсон нэг юм холгаа байхгүй. Энэ бол нөгөө эзэнгүй төрийн эмгэнэл гэдэг бол одоо яг энэ байна. Үнэхээр харамсалтай байхгүй. За ингээд энэ төр давсан. Хоёр захирлын нүүр үзээ явж байгаа. Дугарч бол сайн ажиллах ёстой. Хэрвээ муу ажиллах юм бол дархан сонгосон гишүүний хувьд бол зүгээр соохгүй шүү. Өөрчлөлтөх санал тавина. Энд олон одоо асуудлууд 100 мянган тонны одоо цөвмөлийн үйлдвэр 25% нь ашиглаж байгаа шин. Тэгсэн мөртлөө одоо асар их хэмжээний одоо баялаг нөгөө хөдөр олборлаа гараад идэг. 1650 хүний оронтойтой энэс 100-280 хүн сул зогсож байгаа. Гихмэтийн асар их олон одоо ийм асуудлуудын цуглогдсон байгаа байхгүй. Тэгээ эндээс болоод одоо юу гэхээр энэ тэр Монгол ган цогцбор хөтөлбөр одоо хэрэгжүүлэх ёстой. Монгол улсын одоо энэ төврийн хэрэгцээ нь 700 мянган тонн байгаа шүү дээ. Энийг 350 тонны нь одоо хах тийм одоо үйлдвэр байгуулна гэдэг. За энийг байрлах ёстой. Төрмөө менежер гэдэг юм одоо яриад байгаа. Төрмөө менежер биш. Тэр төрөөс томилт авч авч байгаа осууд ажиллаж чадахгүй байгаа шүү дээ. Усад төлөөгөө татвар нь одоо 122 тэрбум төгрөг. Орон нутгийн төлөх нь бас одоо 1.4 тэрбум төгрөг. Өдөр болгон асуудал болж байгаа. Гэх мэт юм маш их олон асуудлууд энд төрөмжлөгдсөн байна. Ойр хугацаанд шийдэх ёстой асуудал дээр 3 сая тонн зэсэм юу гүдрийн байжмлыг тех вогоны асуудлыг одоо Эрдэс Монгол компани шийдэх ёстой. Яам нь шийддэг юм уу? Засгийн газар нь шийддэг юм уу? Энийг шийдэх ёстой. За тэгээ цаашаага тэр цахилгаан хангамжийн асуудлуудыг шийдэх юм шаардлагатай. Хаягдлын төмрийн одоо тэр менежментийн асуудлыг шийдэх юм шаардлагатай байна. Энийг хөрөнгийн биржээр дамжуулаад энэ худалдах, дэлхийн зах зээлийн үнд хөрвж худалдах чиглэлийг одоо эрхэм болгож одоо ингэж ажиллах ёстой. Олон нийтийн болох хэрэгтэй энэ компаниг. Үйлдвэрлэл орлуулт олборт борлуулалтын нэмэх бүтээмжийг нэмэх замаар одоо энэ ажлын цалин нийгмийн хамгааллын асуудлуудыг шийдэх маш их олон асуудлууд тулгарсан байна. Энийг
За сул